хэрхэн шинэ гэрт зочлоорой. Алхам 2 хайр цагнуудыг байшин руу шилжүүлэхэд тусал. Алхам 3 нь дээд давхарт гар. Алхам 4 мансард руу гар. Алхам 5 тогших чимээг сонс. Алхам 6 юу ч бодож болохгүй. Алхам 7 өөрнийг тогших чимээг сонсох. Алхам 8 хөлийн чимээг сонс. Алхам 9 энэ бол зүгээр л таны юм ээ. Алхам 10 харахгүй болж байна хоноорой. Алхам 11 ямар нэг зүйл таныг сэрээдэг. Step 11. Something wakes you up. Step 13. Someone is looking through the window. Алхам 14 эмээчин гэрлээ асаалаа. Turns on the light. Алхам 15 мансардаас гарч буй чимээг сонс. Алхам 16 сарсан багвахаа барай дээшээ гар. Алхам 17 гэрэл унтрын. Step 18. Turn on your flashlight. Алхам 17 гарч идэнгээ асаануу.